За би Big Rental компани инженер Баатартлаг. А манай ажил одоо өнөөдрийн байдлаар бол 92 хэвтэй явж байна. А 6 сарын 1 гэхэд ерөнхийдөө тутгалтай ажлууд маань бүрэн дуусна. 6 сарын 10-аас 15-ны хооронд хүлээлгэж өгөх бүх шатны ажлууд нь дуусаад бүрэн дуусна. Нийт ихний шатны зарлагдсан тендер дээр 2.1 тэрбум гээд төсөвтэй ажил байгаа. А энэ дээр 2020 оны 9 сараас эхлээд өнөөдрийн хүртэл яг 2.1 тэрбумда багтаад явжтэй. 39 ширхэг шансуур доошоо газрын гүнээс доош 17 метрт суулгаж ухмал хийж өрнөлгийн ажил хийгдэж цэцгэлт явсан байгаа. А дээрэс нь дээшгээ одоо гарч ирээд хавтан суур, нийл суур тэгээд багнуудын ажлууд хийгдээд одоо дуусчихжээ.